семинара хийж байгаа. За дараагийн үйл орой. Тэгээ үүнийг хийхин тулд бид нар яаж нэг бол ер нь Монгол улсад ч судалгааны их сургууль байгуулах тухай нэлээ ярьдаг. Тэгээ бид нар судалгааны их сургууль байгуулах гэсэн зорилготой юм уу гэхээр мэдээж ингэ томьёолох нь бас тулгалттай болов. Тэгэхээр бид нар уулд мэдлэгний эдийн засагттай Монгол улсад улсын хөгжил шаардлагатай судалгааны их сургуулийг байгуулах нь бидний зорилго юм аа гэд тодорхойлбол яаж нэлийн бүтэн тодорхойлт гарч ирэх болов. А ингэж үзвэл бид нар яаж энэ слайд дээр хаяа. Тэлбэрийн одоо байгаа их сургуулиуд маань ерөнхийдөө AB хэсэг дээр ажиллаж байгаа буюу нам технологи, дун технологийн аж үйлдвэрлэх хэрэгтэй хүний нөөцийг бид нар хөгжлөнд бэлтгэж байна гэж үзэхэд биднэрт одоо цаашдаа шаардлагатай. Тэгээ дэлхийн хэмжээнд одоо чинь Монгол улс маань хөгжөлт шаардлагатай. Тэ мэдлэг сурсан нийгэм гэдэг бид нар томьёолох боломжтой түүнд хэрэгтэй хүний нөөц буюу энэ хэсгийг бид нар одоо яаж юм цоо шинэлхийг хийх гарч байна дэлхийн хэмжээнд нийцүүлэгсэн савтахаар. Тэгвэл бид нар боловсролын хөгжлийн төвшнгээс баялаг бүтээчдийн бүтээмж хамаардаг юм байна. Энэ бүтээмж нь мэдлэгээс хамаарад байна гэсэн нэг одоо яаж бид нар энд хийх гэж оролдох гэж байна. За энэ слайд нэлээд яригцсан учраас ингээд цаашаа явчихъя. За тэгэхээр цаашдын ярианы дундаа ШУТИС-дтэй холбоотойгоор нэлээд яригдах болов уу? Тийм. Бид нар бол одоо ШУТИС-ийн хөгжлийн стратеги төлөлтийг бол яаж боловсруулахад нэлээд бас цаг гаргаад оролцож байгаа. Тэгэхээр ШУТИС маань 2030 гэж бид нар ярьдаг стратеги төлөвлөгөөнийх баримт бичгийг ерөнхий томьёолын гаргацсан. Энд нэлээд 5 чиглэлээр олон олон зүйлийг тийм томьёолсон тухай сая Тамир багш бас танилцууллаа. Тэгэхээр үүний хамгийн чухал нэн тэргүүн тавих ёстой хийх ёстой зүйлийн стратеги боловсруулах ёстой зүйлийн нэг нь бол бид нар шилдэг сургалтын хөтөлбөр, аюулгүй хүний нөөцийн төвлөрөл тэ гадаад хэл гэсэн ойлголтуудыг бид нар нэн тэргүүнд авч үзэх ёстой юм болов уу гэд бодцгоосон. За тэгээ энэ бол төрөө жилийн бид нар бадарч багштай тэ боловсрол соёлын шинжилгээний яамны сайттай нэгж хийжсэн илтгэлд билдэж байсан слайд. За энэ дээр бас жоохон зарим нэгэн ойлголтыг тайлбарлая. Дараа дараагийн зүйл энэ слайд дээр туулж бид нар яаж хийсэн тийм. За. За пул хэсгийн дараад үзье. За юу нэг гарахгүй байна тийм. За. За цааш явчихъя. Тэгэхээр энэ дээр бол бид нэг дөрвөн лейбл гэх юм уу төвшнгээр энийг хангилсан байгаа. Ногоон буюу энэ нэгдүгээр лейбл гэж үзэж байна. Аа энэ бол чинь дээд сургуулийн төвшн гэсэн ерөнхий байдлаар хэлсэн агуулгаар нь нэрлэж байгаа юм шүү. Тэгээ хоёрдугаарт нь энэ гурвын нь болохоор их сургуулийн төвшн гэдэг дэлхийдээ харьцуулгад энэ бол яж энэ дээд одоо энэ тэргуулийн их сургуулийн гэсэн утгаар нэг 500 сургуулийн байгаа. Аа дараагийн 500 сургуулинд дэлхийн тун төвшний их сургуулиуд энэ нам төвшний сургуулиуд ингээд өнгөөр ялгаад улаан, улбар, шар, ногоон, шар гэдээ ялгаад үзэхэд бид нар дөрвөн төвшин байна гэж үзэж байгаад манай сургууль одоо Монголд байгаа их сургуулиуд маань хаана дэлхийдээ харьцуулах хаана байна вэ гэхээр энэ ихэнх нь ногоон дээр байна гэсэн дүгнэлт гарч байгаа юм аа. Тэгэхээр энд бол яж бидний яаж энэ ногоон дээр байгаа энэ ихтэй сургуулийг Монгол улсын хөгжилтөд нийцүүлж байгаад дэлхийн төвшний их сургуулиудтай нийцэх хэмжээнд хөгжүүлэх тухай ойлголтыг л энд ярих хэрэгтэй болж байна. Тэгээ энийг хийхин тулд мэдээж хамгийн түрүүнд гэж хөтөлбөрөөс ихэж таарах нь тий гэж үзээд тэгээ бид хөтөлбөрийн тухай юунуудыг нэлээд босруулж байна. За. За ингээд цаашаа явъя. За дараа нь болохоор энэ манай шинжилгээний хөндөгийн сургуулийн бат сургуулийн ууган баяр багшийн мэдлэг ярьжсэн одоогийн илтгэлээс авч ирсэн. Энд болохоор тий төр бодлогын шинжилтийг хийяг бол нийгэмдээ тэгвэл их сургуулийн институцээр дамжуулж хийвэл илүү үр дүнд хүрдэг тухай а түүндээ гэж дараах дөрвөн зүйлээ эрх зүй, ёс зүй, дэд бүтс, хүний хөгжлөсөн энэ дөрвөн зүйлээр гэж байна. Институцтэй нөлөөлж оролцоо хийж үүрэг хийж чадвал гэж байна. Нийгэмд маш олон олон сайн зүйлийг хийдэг тухай яригддаг. Тэгээ энэ зүйлийг бид нэр харж байгаа гэж шүтээс хэрэгж болох те дараагийн загваруудыг энэ тулгуур ойлгох болтонд нь хэрэг болох болов уу гэж зарим нэгэн ойлголтыг матрицлан гаргаж байсан юм аа. За. За энийг болохоор бид нар дэлхийд нийцэх Монголын их сургууль байгуулахад хэрэгтэй ойлголт гэж үзээд байж байна. Стратеги янз бүрийн зорилго зорилтуудыг бий болгоход байж байна хэрэг болно гэсэн үг лээ. За төрүүчийн ярьсан тэгээ энэ эрх зүй, ёс зүй, дэд бүтс, хүний хөгжил энэ бодлогын шинжилгээ бүрийн төхөр гэдэг ойлголтыг энэ тавыг бид нар яж байна. Матрицлаад за энэ схемийг гаргаж авсан байдгийн. За тэгэхээр саяын өнгөр байгаа нь энэ бодлого тий. За төр бол бодлого төлөвлөлт менежмент хөрөнгө оруулалт хийх ёстой субъект. За нөгөө дөрөв нь болохоор институцийн шатх хүний нөөц
итгэл үнэмшил, соёл, ёс зүй гэсэн ойлголтыг ногооноор судалгаа сургалтын кампус бааз, инфраструктур гэж хэлсэн төрлийг шараар, тэгээ хууль эрх зүйн тогтолцоо дүрм журм стандарт, норм, нормтив гэдэг энэ улбар шараар ингээд томьёолж байгаад, за энэ аюуг олонлогийг үзгэж байгаа. За ингээд ер нь их сургууль бол энэ таван зүйлийг гэж энэ хийх одоо тийм тий энэ таван зүйлээр гэж үйл хийх үүрэгтэй гэж бодоход үүн дотор гэж байна. Бид дараагийн тогтсон олонтуудыг таа бүхэн хараараа энэ дотор байгаа зүйлээр тэнхэн гэдгийг тамилж байгаа. За тэнхэн дээр гэж мэдээж энэ улсын хамгийн шидэг сайн тий хүмүүс цугларч байгаа. Тэгэхээр энд бол ямар ямар хүмүүс цугларч байгаа вэ гэдэг тамилхаар зүв сайн манлайлагч, зүв сайн суган заахарах зүйлч, зүв сайн зөвлөгч нар, за шүтээр зүв сайн инженер тэг зөв сайн судлаач нар гэсэн байдлаар юм хэрэг тэнхмийн хүний нөөц бүдгэ гэсэн байдлаар. Тэгвэл энэ дээр тэгэн дээр энэ зөв сайн гэсэн хүмүүсээс илүү зөв сайнуд нь мэдээж профессорын баг болоод байгуулагддаг. Тэгвэл энэ маань яаж нэг юу хийдэг вэ гэхээр сургалтыг хийдэг, судалгаа хийдэг, инновацыг хийдэг, нийгмийн үйлчлэгээ, мэржлийн үйлчлэгээ гэсэн ийм таван зүйлийг хийдэг тийм баг юм байна гэсэн утгаар тий. Тэгвэл энэ баг дээр бол яаж нэг тухайн техникэн дээр барьж байгаа хамгийн шилдэгүүд нь энэ баг дээрж байгаа энэ таван үүлийг хийдэг гэж бодоход бид нар энэ хүмүүсийг цааштай гэж профессор гэсэн байдлаар томьёолж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр яривал за дараагийн слайд дээр гарах нь энэ дээр байгаа юм. Өөрөөр хэлбэл профессорын багт байгаа хүмүүс маань за сургалт явуулдаг хүнийг одоо бид багш гэж хэлж болохоор судалгаа хийдэг хүнийг бид судлаач, инновац гэдэг хүнийг гэж яана. Шинийг бүтээгч, инноватор гэж нэрлэж болохоор нийгмийн үйлчлэгээ хийдэг хүнийг соён гэгэрүүлэгч, за мэржлийн үйлчлэгээ хийдэг хүнийг гэж яана. Мэржилттэй гэж үү. Өөрөөр хэлбэл энэ Монгол улсын хамгийн шилдэг хүмүүс маань энд ирж ийм үйлдэлд таван үйлдэл гэж зэрэг хийж чадах энэ хүнийг бид профессор гэж нэрлэдэг байгаа маа. Тэгэхээр одоо байгаа систем дээр бол ихэнх маань багшийг гэдэг байгаа. Тэгэхээр бид энэ таван зорилгын зөвхөн нэгийг нь хийж яана гэж бодохоор л яж байна. Энэ маань бүтэн биш байгаад байгаа. Тэгэхээр нөгөө бид яаж энэ Монгол улсын хөгжилд хэрэгтэй тийм институц болж хөгжихвэ гэхээр энэ таван зүйлийг хийж чадах хүний нөөцийг бид яж байна. Эндээ болж яж байна. Төвлөрүүлэх тухай яриа болж байна. Тэгэхээр за өнөөс гадна энэ дээр бол юу яригдэж байгаа нөхөр энэ за профессор юм байна. За профессор маань гэж нэ мэдээж хүн ухраас тэгээ бид нар хүн гэж утгаар зөвлөд нэг толгой одоо хоёр гартаа хоёр нүдтэй дундаа одоо гизтэй гэсэн хүн гэдэг утгаар томьёолж байгаад энэ дотор байж байгаа нөхөр хэн байгаа вэ гэхээр оюутан байгаамаа гэсэн. Тэгээ энэ бол цаашаа үржилдэг гэсэн утгаар бид нар энэ бол оюутан маань бидний дунд дотор байгаа гэсэн утгаар томьёолж ийсэн. За энэ маань мөн л айлхын цаашаагаа яаж байна. Томьёологдно. За дараагийн слайд руу орчи. За тэгвэл оюутныг бид юуг томьёолж байгаа гэхээр өнөөдрийн тий оюутан маргаашийн баялаг бүтээгч гэсэн утгаар томьёолоод за энэ маань үеч нэг бол мэдээж бас л таван хүчин зүйлээс бас явах болов уу. Тэгээ сайн мэдлэг, зөв төлөвшил, ёс зүйд хандлаг, өндөр ур чадвар, дэлхийн нийцэх монгол хүн гэсэн байдлаар энэ томьёолъё. За тэгээд энэ дээр гэж сайн мэдлэг гэж юу юм бэ гэдэг дээр бид бас задлах тухай тий ингээд тав тавар задлах тухай ярьж ирсэн. За энэ дээр байгаа учраас За мэдлэг гэж сайн мэдлэг гэж юу вэ гэвэл мэдээ зөв мэдлэг, өргөн мэдлэг, гүн мэдлэг, бат мэдлэг, шин мэдлэг ч юм уу тэгээ цааш өөрийнхөөрөө бас нэмж болно гэсэн санааг энд оруулж байсан. За төлөвшөл гэхээр биеийн, оюуны, сэтгэлийн, иргэний ертөнцийн үзэл хөдлөлгээд бас нэмж болохоор ингэж тэ тухайн байгууллага тийм юм хамт бол өөрийнхөөрөө бас цааш хөгжүүлж болно. За гэхмэтлэн байдлаар бид нар гэж оюутнуудын хаяг ингээд тэг томьёолж байгаад эндээс болоё гэж байна. Бидний зүгээр үнс зүйл гарч ирэх юм аа. За тэгэхээр сая эхлэлтэд бид нар яаж нэгвэл их сургууль яаж вэ? За их сургууль гэсэн ойлголт буюу хамгийн гадна талд байгаа энэ таван өнгөөр зурсан зүйл дээр дараа нь тийх юм. Тэгээ профессорын баг, профессор, оюутан гэдэг бүх зүйлийн дунд байгаа энэ таван үндсгтийг бид нар яаж үнс зүйл гэж ерөнхийдөө таа ам ялж байгаа энэ бүдүүдрийнхэр бол яг зүрх сэтгэл итгэл үншил маань энэ дотор байгаа. За энэ зүйл одоо гэдэг бидрийнхээ үн зүйл дотор мэдээж яаж гадна талаас нь харуул тэ энэ таван өнгөр нисэн эцэг өвгдийн бүтээс өвг түхээр бахархаж соёл ёс заншил өвг үндэслээ дээдлэн хөндлөж хөгжүүлэх тухай ойлголт энэ дотор багтна. Эх орон байгаль дэлхийг хайрлан хамгаалж ирээдүйд итгэж амьдрах тухай ойлголт болно багтна. За хүн төрөлхтний бүтээс үн зүйлээс зүйлийг дээдлэн хүнд түүнээс суралц тухай ойлгодог энд багтаана. За мөн мэдлэг олгодог, мэдлэг бүтээдэг, мэдлэгийг баялаг болгодог Монголын тэргүүлэх их сургуульд ажилдгаараа ажиллаж байснараа, сурдгаараа суралцж байснараас бахархах тухай ойлголт. А мөн мэдлэг бүтээнжил суурилсан эдийн засгаас тогтвортой хөгжингүй улс болох гэсэн
Энэ ойлголтууд маань гэж бидний яриад байгаа энэ таван үндсүүд дотор багтах юм а гэсэн мэдлэр энд томьёолж ирсэн юм а. За үүнийг мэдээж цаашаа нөгөөдөх бидний нөгөө одоо стратеги төлөвлөлтөнд үнэт зүйл гэдэг ойлголт бол нэгэн тулгуур ойлголт байгаа. Эндээс мэдэр үнэт зүйл дээр бодоод алсын хараа, эрхэм зорилго гэдэг бүх зүйлдээ томьёолж байгаа учраас бид тэр хүмүүстэй нэг хүн болгондоо яж энэ үнд зүйл гэдэг нь үнэхээр чухал зүйл ээ гэдэг бид ойлгох гэж тий энэ слайд дээр нэлээд төвлөрч ажиллаж байна. За. За дараа нь болохоор стратеги төлөвлөлтийг хийхин тулд мэдээж зорилтыг мэдээж маш сайн тодорхойлох ёстой гэдэг одоо тэгээ өмнөх хилдэгчсэн Романы бас нэлээд ярьлаа. Тэгэхээр энэ дээр бас бид нэмээд бас нэг хэдэн санаа энэ дотор хийжсэнийг бас ярья. Өөрөөр бадарч багшийн системийн сэтгэлгээ гэдэг номон дээр бол яж байгаа юм. Зорилтыг тодорхойлох дараах 14 тийм нэ түлхүүр үгийг юм ашиглаад явуул яж байгаа юм. Маш сайн зорилго бий болдго юм а. Энэ Джон Витморын загвар гэсэн утгаар юм тийм ярьдаг. За энэ дээр болохоор яж байгаа нэг бол битрэжэн смарт гэсэн ойлголтыг тий гаргаж ирэх тухай бол за смарт бол гэж нэг бол мэдээж чухал байх ёстой тий хурц болох ус хэмжигдэх үйс тий хугацаатай тогтвортой тодорхой байх ёстой гэсэн энэ таван зүйлийг тий бодож тий зорилгоо тодорхойлох за клиэр гээд тий тод гэсэн мэд энэ тэмдэглэл хөтлөгдсөн байх нийтэр жишэлцсэн орчиндөө ирэх хууль ёсны ухаан сорьсон гэсэн энэ таван зүйлийг бас хийж байна бат хэрэгтэй гэсэн байгаа. За дараа нь одоо пүвэ гэсэн бид нэг таваар ярьж байгаа учраас ай пүвэ гэж бичсэн. За энэ бол яаж нэг эхнийх нь бол эргээр тодорхойлогдсон гэдэг. За дараа нь хамааралтай, ёс зүйтэй, тий ойлгомжтой гэсэн энэ 14 төрхөр үгийг ашиглаж зорилгоо тодорхойлох тухайд энэ ном дээр бодлогоч ном дээр бичсэн байдаг. А үүнээс гадна бид нар яаж саяхан ярьсан загвар дээрээсээ тулаад бид нар яаж стип анализ хийлээд байгаа тэр зүйлийг хийж байна. Өөрөөр хэл технологи, эдийн засаг, хүрээлэн буй орчин, улс төр, тэгээ нийгэм гэдэг энэ таван зүйлээсээ нэлээд холчоор харж байгаад өөрсдийнхөө одоо тухайн нэгжийн юм уу байгуулгын зорилгыг бас яаж нэмээд тодорхойлбол илүү сайн юу болох юм болоо гэж бадаж энэ яаж юу нэмжээс юм аа. Тэгээ мөн яаж сургалт, нийгмийн үйлчлэгээ, мэржлийн үйлчлэгээ, судалгаа, инновац гэдэг талыг бас яаж бодож энэ зорилготой бас тусгуул яа. Тэгээ үүнийг мэдээж дараа нь яаж хэмж чаддаг байх хэрэгтэй гэсэн утгаар явж байгаа. Тэгээ энэ бол KPI гэдэг бидний ярьдаг те нөгөө тэр зүйл бол цоорно. Тэгээ энийг мэдээж цааш бид нар яаж яаж нөгөө стратеги төлөвлөлийн нэг хэсэг болгоод босруулах шаардлагатай болох баха. За нөгөө саяын бидний үндс зүйл гэдэг нөгөө таван үндсэд пента гараад ирсэн зөв сэтгэл хэлдэрсэн. Энийгээ бид нар яаж юм ер нь байгуулгын нэгжид байгаа хүмүүний яг гэдэг багшийн тий үйл явцыг гэж дүгнж болдог тийм систем цаашаа зохиох юм болов уу? Өөрөөр хэлбэл энэ чиглэлд гэж сургалт, энэ чиглэлд судалгаа, энэ чиглэлд инновац, энд нийгмийн үйлчлэгээ, мэржлийн үйлчлэгээ гэсэн энэ таван чиглэлд бол яаж бид нар нөгөө хүнээ яаж тодорхойлох тэг хийж байгаа үүлийг яаж вэ бид нар баталгаажуулах янз бүрийн зүйл хийх гэвэл мэдээж энэ цаашдаа бол мэдээж математик заагвар хэрэг болно. Тэгэхээр энэ математик заагварыг бид нар босруулаад явж байгаа. За иймэрхүү зүйл одоо таа бүхэнд яаж хэрэг болох уу гэд слайд дээрээ бэлдлээ. Яах юм? Болох юм уу тий? За тэгээ энүүгээ дуусгахаар гоё болов гэж бодож байна. Тэгээ хүн төрлөктөн, тэгээ хүн хорвоо ертөнцийг таньж мэдэх ухаарч ойлгох гэж төрсэн амьтан. Тэр яаж бодсон төгс биш боловч ямар нэгэн төгс төгөлдрийн хэсэг мөн гэж цэцрон хэлжсэн байдгийг над энэ их олон зүйлийг бодтолдуул гэж таалагддаг учраас энэ дээрээ тавилаа. За та бүхэнд анхаарал тавьсан баярлалаа. За найдан багшуд баярлалаа. За ингээд хөтөлбөрийн дагуу хилцүүлгийн хэсэг тэгэхээр асуулт хариулт мөн одоо санал бодлоо хуваалцах хэсэг байгаа. Тэгэхээр та бүхэнд асуулт байвал чатаар асууж болно. Мөн нөгөө гараа өргөд видеогоор шууд микрофоноор асуух боломжтой байгаа. Тэгэхээр яг бас нэг ан зав Батэрдэн багш асуулт асууж байна. А Батэрдэн багш та микрофоныг нэгэд ороорой. За баярлалаа. За өнөөдөр бас чухал асуудлаар хэлцүүлэг илтгэл айлтгал явж байна гэж харж байна.
Тэгэ энд стратеги төлөвлөлтийн талаар ер нь нэлээд суур бүтээлүүдтэй суурилсан дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өглөө л дөө. Ахти хэлтгэгч нараас нэг зүйл асуумаар байна л та би. Ер нь энэ их сургуулийн өөрийнх нь шинж чанар бүтээц зохион байгуулалт томхон өөрчлөлт гарч байна уу буюу сүүлийн үед нэг тийм зүйл ажиглагдаад багш байгаа. 70-70 оны үеийн их сургууль, 21-р зууны эхний үеийн их сургууль, тэр өөрөөр өнөөдрийн их сургууль бол хоорондоо нэг ялгаатай л болох шиг байна л та. Тэгээ байгуулгын өөрийнх нь бүтээц зохион байгуулалт гэсэн нэлээ өөр болж явах шиг байна. Энэ дотор энэ интернэшнл гэдэг юм их нөлөөтэй байх шиг байна. Тэгээ энэ үед бидний барих аргачлалын хувьд гэсэн нэлээ өөр болохоос өөр аргагүй болж байгаа нь шарад юм л та. Тэгээ энэ дээр би зориуд энэ хоёр сургуулийг нэрлэж тэр хоёртаа харьцуулаад бид нэр өөрсдийнхөө үндэсний сургуулиудын ирээдүйг яаж харах юм бэ гэдэг дээр илтгэгч нарын болоод оролцогчдын санаа оноог сонсох юмсан гэсэн хүсэл байна. Нэг сургуулийн дотор орж ажиллах цагшаан тохиолдсон богинохон хугацаанд энэ их сургууль маань үндэсний мэдлэгийн институтс болохын хавьд энд ажиллаж байгаа хүмүүс энэ байгууллагаараа хэр зэрэг одоо бахарх нь гэдэг үгсээ сүүлийн найдан мөхсөн хэлтэл дээр нэлен гарлаа л да. Энэ байгууллага өөрийнх нь юу гэдгийг ажил амьдралын утга учирын нэг хэсэг юм аа гэсэн нэг юм үнэн чих лоялти чиш яриад байдаг баг. Монголын яг үс болох юм. Энэ байгууллагатай үнц байх. Энэ байгуулга нь өөрийнх нь хүрий гэж байгаа тэр өндөр хүсэл тэмүүллийн нэг хэсэг гэж харж тэрний нэг хэсэг гэж өөрийгөө ойлгож ханддаг энэ хандлага ер нь хэр юм бол гэдэг асуултлаа миний толгойд байнга байгаад байгаа юм л да. Олон тохиолдолд тэр байгууллага зөвхөн ховийнх нь ашиг сонирхлыг гүйцэлдүүлэх юм уу, ховийн орлогыг нэмэгдүүлэх хэрэгсэл юм шиг зарим хүмүүст ойлгогдоод байх шиг харагдаад байгаа. Энэ тохиолдолд тэр байгууллага дотор ч нэ одоо хуучнаар бол хамт олон гэдэг тэгм бүрэлдэхүүн бий болохгүй байна шүү дээ. Энэ тохиолдолд стратегийн тухай ярихад хэцүү байх л да. Тэр хүмүүс үйл хөдлөлөө хооронд нь уялдуулж, тэрэн дээр ойлголцож ийшээ явж гэн гэдэг юм итгэл үнэмшилтэй болох нэг NASA-гийн Джон Кеннедигийн тодорхойлтыг бодож өгшөөрлөө. Энтэй төстэй энэ байгууллага оршин байгаагийн утга учир хөрөх гэж байгаа зүгийн талаар баримжаа нийтлэг байх, бүгдээрээ тэр их хуваалцах, тэрэнд итгэж үнэмших. Тэгэхээр ийм юмны үндсэн дээр үндэсний их сургуулийн тухай ерөнхий ойлголт байдаг юм шиг байна. Гэтэл сүүлийн үед богино хугацаанд амжилт гаргаж дэлхийн түвшний их сургууль болох гэж байгаа. Энэ сургуулиудын барьж байгаа нэг стратеги бол интернэшнл болж орж ирээд байна шүү дээ. Өчигдөр би хагтдтууд өртөхөж оролцсон дэр Кин Абдулын их сургууль гэдээ байгаа. Эсвэл Казахстанын Назарбаев их сургууль ч юм уу. Энэ сургуулиуд чинь үндсэндээ гаднаас ашилдаг профессор тэр утга менежмент хийж байгаа хүмүүсээ гаднаас үүрж авчирч байгаа сургууль байгуулж штэ. Ийм сургуулийг тэр үндэсний сургууль гэж үзэх боломжтой юу гээ. Тэр тохиолдолд тэр сургууль дотор хэрглэж байгаа бүх метрикс, деноминатор юу байдгийг тэр баримжаа зарчим хамгийн чинь бол үндэсний хас нэлээ өөр болох боломжтой л доо. Олон улсын хэмжээний нийтлэг хэмжээ тийм юм руу нэлээ баримжаалж явах бах. А тэгэхэд тэрийг цэвэр Монголын их сургууль гэдэг юм сая энэ найдан машин ярин дээр нэлен гарлаа шүү дээ. Ер нь үндэсний бахархал үндэсний өөрийн амьдралын хэв шинж энийг тусгаж энэ дүүлчлэх сургуулийн тухай сая бол нэлээ онцлж ярьж байна. А тэгтэл дэлхийн түвшний их сургууль юм уу тэр сургуулиудын хооронд ярьдаг хэл ойлголцдог тэр баримжаач арай өөр үүд тэрэн төшөлхөр зэрэг үндэсний хэмжээс халиад байна шүү дээ. Тэг бид нэр ер нь аль стратеги нь бидний зам байх юм бол энэ дээр хүмүүсийн илтгэгчдийн санаа бодлыг сонсвол надад их сонирм байна. За нөгөө нэг зүйл нь найдан багшийн яриан дотор за мөн энэ ШУТИС-ийн өөрийнхөө саяхан батлсан стратегич гэсэн вебометриксийг л нэлээд суур болгосон юм шиг байна. Тэгээд дэлхийн хэмжээнд тэргүүлж байгаа 1000-ыг сургууль энийг болно гэсэн юм тустай харьцуулах нэг тийм үзүүлэлтийг тусгасан юм шиг байна л да.
Тэгэхдээ Монгол улсын төрөөс хөгжлийн стратеги тодорхойлсон баримтчлэлээр чинь арай өөр зорилт их сургуулиудад тавиад байгаа шүү дээ. 2024 гэж эхэлж байсан баг тэр төрийн бодлого дээр сайлтаа сүүлдээ 2030 болсон баг одоо 2050 дээр бас тодорхой хэмжээр туссан юм шиг байна. Азийн шилдэг 100 их сургууль дотор байраа эзэлсэн 400 гүх сургууль байна гэдэг нь тэгэхээр ШУТИС тэр дөрвийн нэг мөн гэж үзэж байгаа мó биш гэж үзэж байгаа мó 1000 гэдэг чинь арай зөрүүтэй тоо шиг байна. Нөгөө талд нь вебометриксийг хэр зэрэг бодит байдлыг илэрхийлдэг ранкинг гэж тооцож байгаа юм бол энд сургуулиуд ялангуяа Монголын сургуулиуд 2000, 3000, 5000 байна гэдэг чинь энэ сургуульд аль хэдийн хандаж мэдээлэл өгсөн сургууль нэг ширхэгч байхгүй шүү дээ. Бусад сургуультай харьцуулахад бас тодорхой юм жин дарж болохоор тэр мэдээллийг бид нар ерөөсөй тайлбарлахгүй нийтэд гаргахгүй байна. Тэрийг гаргаад тавих юм бол тэр үзүүлэлт ямар ч байх юм. А ер нь тэр алсын хараа юм уу төрөөс гаргасан баримтчил чиг Монгол улсын их сургуулийн стратеги дээр байгаа Азийн 100 их сургуулийн нэг болно гэхэд тэр QS Times а Шанхай Жотон бол манайд ерөөсөө хэрэглэх боломжгүй л дээ. Тэр бол цэвэр судалгааны дэндүү өндөр үзүүлэлт байгаа. Тэрүүгээр Азийн ранкинд 90-90-90-с хойш байгаа сургуулиудын үзүүлэлтийг нэлээ харьцуулж бид нар хүрч чадах нүгүй юу гэж үнэлгээ хийсэн юм байна. Тэгэхээр энд бол бас хөрөх боломж байна гэсэн дүгнэлт гарч ирсэн. Тэрийг баримжаалж ирсэн юм шүү. А тэр вебометрикс тэр 1000 дээр байгаа сургууль, 500 дээр байгаа сургуулиудын талаар харьцуулах үзүүлэлт хийцүүл дээ. Өөрөстэй бол эн чинь хаанаас ямар ч мэдээлэл байгаа ихэнх тохиолдолд вебийн хандлагын мэдээлэл нэлээд гол үзүүлэлт болчиход байгаа шүү дээ. Тэгээ бид нар энэ хөрөгч байгаа зүйл ялангуяа алсын хараа гэж нэрлэж байгаа бол тэрийг нэг юм барьцтай юмд та уйхгүй бол бас ингээд өөр өөр юм тавиад ах юм бол зорилт маань ч гэсэн төвхтэй болжгүй гэсэн санаа төрснөйл хэлж яана л да. За ингээд нэг асуулт санал холиод нэг юм хэлчихлээ. Хүмүүсийн санаанаас сонсоо баярлалаа. За, өтөрдөн багшуд баярлалаа. Тэгэхээр манай илтгэгчид асуултад хариул бэлтж явах орно. Би энэ дээр бичсэн зарим хариултууд чатар орж ирсэн байна хэлий. Тэгэхээр жишээлбэл Уянг гэдэг манай эрдэмтэд шинжилгээ инновацийн газрын мэргэжилтэн бибометриксийг бид нар бол ер нь бол ашиглаагүй QS-ийг суур болгосон. Тэгэхээр та манай төлөвлөгөөтэй танилцвал хэрэгтэй. Тэндээс мэдээлэл авч болно гэсэн байна. Стратеги төлөвлөгөөг хэлж явах шиг байна. За. За тэгээд оролцогчд болон илтгэгчдээс Батэрдэн агшийн асуудалтай холбоотой хариулт байвал хэлнэ үү? Тэгэхээр нэгдүгээр асуулт нь бол санал асуулт. Интернет галбалчдад бол үндэсний үнцний талаар асуулт байна. За. Мэдээж бид нар шууд дэлхий гэдэг утгаар явах. Яг энэ дээр ШУТИС-д нэг мастинг танкэд нэг клуб ажиллацгаадаг. Тэгээд энэ дээр бас энэ талаар нэлийн ярилцдагэл байсан л да. Өөрөөр хэлбэл бид дэлхий гэж ярих уу, Монгол гэж ярих уу, тий? Дэлхийн Монгол хүн байх уу, эсвэл дэлхийн хүн бид нар бэлтэх үү гэдэг юм уу? Ийм их асуултан дээр нэлээ их энэ цаг гаргаад бас маргалдах, мэтгэлцэх зүйлүүд гардаг байсан. Ер нь бол дамгаалсан байдлаар бид нар гэж шууд дэлхий гэдэг бол яаж юм мэдээж дэлхийг харалгүй л яг уу гэхдээ Монголоо босхоогүй гэж шууд дэлхий гэдэг харахад бол яаж юм мэдээж бас хэцүү. Тэгэхээр бид нар эхлээд Монгол одоо step by step гэж юм уу да тий. Бид л Монгол дотроо бид нар яаж бүх юм аим хэл зэгслээ зүг болоо сайн болоо тий. Тэгээд дараа нь чинь дэлхийдээ нийцэх гэдэг утгыг бид нар хийх ёстой юм болоо. Тэгээд янз бүрийн ранкин системч гэсэн бид нар яаж байна. Одоо бол бид тэнд тий янз бүрийн байдлаар шалгуулах гэж тийм үү тэнд одоо бүртгүүлэх гэдэг юм яг бид нар одоо хондоо энэ 10 жилдээ тавих шаардлагагүй болов. Ягаад гэвэл бидний юу угаасаа нийцэхгүй тий хөдөлцөхгүй гэдэг утгыг бид нар бод тий. А гэхдээ бидний тэмүүлэл үл яаж нэлээд холоо тий хүрх гэсэн алсын хараа бол нэлээд бас яаж нэлээд амбицтай юм уу тий байж гаргасан тэгжээж бид нар бол. За өөр нэг хүмүүсийн ном дээр уншиж байхад ямар нэг баялаг гэж зүйлийг гурван хуваачс нэг яриад байдгийн юм байлаа. Тэгээ эхнийх нь болохоор материалын баялаг, дараа нь хүний баялаг, тэгээ нийгмийн баялаг гэсэн байдлаар.
Тэгэхээр энэ дээр бол эзэн материалын баялаг бол эзэн Монгол улсад бол байна. Одоо тийм их сургуулиуд ч гэсэн одоо эзэн боломжийн хэрээр яж энэ ихний хэлцэнд бол байна байна гэж үзэж байна. За хүний баялаг ч гэсэн бүрдэж байна. Гэхдээ материалын баялаг байгаад хүний баялаг байгаад л яж байна. Тэ хөгжсөн улс гэдэг юм хөгжсөн сайн сургуулиуд бас тийм олон биш ээ. Ер нь бараг байхгүй ч гэж болохоор а тэгэхээр энэ дээр юу татгатаад байдаг юм бэ гэдгийг нь бол гэж нийгэм байдаг гэж томьёолох юм билээ. Энэ нийгэм байдал гэдэг нь хамтрах одоо гэдэг нь тийм биеинтэйгээ гэж байна. Нийцжиж ажиллах гэсэн тэр утгаар ерөнхийдөө хамтрах гэсэн утгаар ерөнхийдөө томьёолж байгаа. Тэгээ хүмүүсийн хоорондын харилцаа гэсэн. Тэгэхээр их сургуулиуд дээр байгаа хүний нөөцүүдийн хоорондын харилцаа гэдэг юм уу? Тэгэхээр зүйл маань одоохондоо манад бол үнэхээр дэлхийн хэмжээний юунд хүрэлцгээр тийм сайн хөгжөөгөл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нийгэм байлаг гэдгийг бид нар гэж маш чухал зүйл гэж ойлгож болох юм шүү дээ. Тэгэхээр зөвхөн хүний байлаг, материалын байлаг дээр бид нар гэж санаа тавиад те энэ л чухал, энэ л байхд болно гэсэн утгаар бол ээж байна. Томлогч дээр нь нэмээд гэж бид нар гэж нийгмийн байлаг гэдгийг бол бас энэ бол мэдээж удаан хугацаанд босч ирдэг тэр зүйлээ гэсэн утгатай томьёолсон байх юм лээ. Тэгээ бид нар энийг бас нэлээд ярилцдаг аа. За. За би хариул. Гамбатаа. За, бадарч багш. За. За сүүлчийн асуултаас хариулъя. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн энэ стратегийн төлөвлөгөө 2030 дээр бол дэлхийн одоо их сургуулиудын ангиллаар 1000-ад багтна гэж байна. Тэгэхээр тэр бол QS-ийг баримтласан үг. QS-ийн 1000-ад багтсан сургууль Азийн 100-д орж байгаа юм. Тийм учраас бид нэр тэр талаас нь харж үзсэн зүгээр танилцуулга дээр жоохон буруу ойлголт өгөр сонсогдсон байха. За их сургуулийн тэр интернационалчлах гэдэг асуудал бид нар бол стратеги төлөвлөгөө зохиохт бол жоохон бодиттой байх ёстой юм. Нөхцөл байдлаа бодиттойгоор үнэлж байж стратеги төлөвлөгөө зохиохгүй бол хэрэгжихэд хэцүү болчих юм. Тэгээ нэг хоосон амлалт, хоосон үг болчих. Тийм учраас бол энэ тухайн технологийн сургуулийн эрдэмтэд энэ тал дээр бас нэлээд хариуцлагатай хандсан гэж би бодож байна. Энэ бол нэг 900-аад багш оролцсон. За 500-аад багш бүр нэг үрслэн одоо хилцүүлэгт нь оролцсон. 900-аад багш бол онлайнаар асуулгад нь бол хариулт өгч оролцсон. Ийм одоо өргөн хүрээтэй 6-7 сарын ажлын үр дүнд гарч ирсэн ийм бүтээгдэхүүн байгаа юм. Өдөр төсөвлөөр бол 2 чуда хэлэлцсэн байна. Тийм учраас бол энэ шинжилгээний технологийн сургуулийн стратегийн төлөвлөгөөг бол нэлээд үндэслэлтэй хэрэгжиж болохоо тэгсэн мөртлөө жоохон амбицтай ингэж хийхийг оролдсон юм аа. За сургуулийн интернационалчлах тэр сүлүүгийн хандлага бол их олон байна л доо. Янз бүрийн хандлага гарч ирж байна. Янз бүрийн одоо шинэ маягийн сургуулиуд ч юу болж байна. Одоо намадик юниверсити гэж гарч ирж байна. Одоо энэ онлайн энэ сургалт, энэ MOOC, энэ юмнуудаас ч болоод бол цоо шинэ хэлбэрийн сургуулиуд бол бий болж байна. Гэхдээ улс орны хэмжээнд бол үндэсний одоо нэг сургууль бол зайлшгүй байх тэр хэрэгцээ шаардлага бол байна. Хамгийн гол нь тэр сургууль ямар аргаар мэдлэгийг хүргэх үү гэдэг бол тэр дараагийн асуудал гэж бид үзэж байгаа юм аа. Тэр мөнгөтэй улс орнууд бол мөнгөөр зодож ийм сургуулиуд байгуулж байна л да. Тэр бол тухайн улс орны одоо эдийн засгийн боломж, потенциал тэр юмыг юмдаа толгуурлаж өөрийн гэсэн бодлоготой байна. Зүгээр манай орны хувьд бол өнөөдөр манай төр засгийн газар их сургуулиудынхаа тогтмол зардлыг ч өгчихгүй байгаа тохиолдолд бид нэр одоо их том юм ярьж бас хамаагүй болохгүй байх. Бид бол аль болохоор бодиттой хэрэгжих тийм үндэслэлтэй тийм төлөвлөгөө боловсруулсан. Хамгийн гол нь стратегийн төлөвлөгөөг бол хэрэгжүүлэх тал дээр нь бид нэр анхаарах ёстой. Тийм учраас шинжилгээний технологийн их сургуулийн өдөр цөвөл бол төсвийн тодтгол хийхэд нь бол сургуулийн одоо өдөрлгүүд тандаж стратегийн төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхдээ
тодорхой хэмжээний одоо үйл ажиллагааг нь эхнээс нь хэрэгжүүлэх талаараа төсвийн одоо хуваарлтыг хий гэдэг ийм одоо зөвлөмж өгсний дагуу бас бид нэр бол одоо манай хамт олон бол бас стратегийн төлөвлөгч нь хэрэгжих боломжтой юм шиг байна шүү гэсэн ийм ихтгэл өнөмсөл төрөхөөр анхны алхмыг бол хийсэн. Ингээд цааш цаашдаа дараагийн өндөр зөвлөлүүд бол энэ тал дээр энэ жишгийг барьж ажиллах байхаа гэж би найдаж байна. За. За, өөр хариулт болон санал бодлоо оолцгоо. За, Тамир өгш. Микрофоны залгараад. Батэрдэн огшийн хоёр төрлийн асуултанд хариулт хэлье. За, нэгдүгээр болохоор нөгөө хамгийн эхлээд асуусан асуулт нь болохоор нөгөө одоо энэ үндэсний их сургуульд ажиллаж байгаа багш ажилтнууд чинь ингээд нөгөө өөрийнх нь зорилго нь тэгээ өөрийн карьер зорилго нь чухал юм уу? Эсвэл байгууллагын сургуулийн зорилго нь чухал уу? Тэрэн дээр итгэл үнэмшил нэгдэх ёстой байх ёстой юу гэсэн ийм талын асуулт байсан. Тэгэхээр яг энэ би бас нөгөө өөрөө бас залуу үеийн үед бас их энэ дээр агүйх гайхдаг байсан л да. Миний одоо хувь хүний миний хувь хүний амьдралын зорилго чухал уу? Эсвэл би энэ сургуулийн төлөө улсынхаа төлөө би өөрийгөө ингээд бүрэн дайцаад ажиллах ёстой юу гэдэг айгүй тийм конфьюзд одоо эргэлзээтэй юм нэг хэсэг айгүй утгийж байдг усэн. Тэгээд энэ талаараа ингээд ном зохиолууд одоо энэ мэрэгжлийн номнуудаас ингээд хайж уншиж үзэж яхад ямар хариулт гарч ирж ирсэн гэхээр тухайн байгууллагыг бүрдүүлж байгаа субъект тий хувь хүн бүрийн зорилго тухайн байгууллагын ерхий зорилго хоёр хоорондоо нийцтэй байсан тохиолдолд тухайн байгууллага бол өмнө тавьсан зорилготой амжилттай хүрэх хувь хүн ч гэсэн тэрэнд их сэтгэл ханамжтай байх юм бодомж үүсдэг гэсэн байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн байгууллага тэр тавьсан зорилгоо биелүүлэхэд стратеги сонголт хийж байхдаа нөгөө тэр хүмүүсийнхэн ажиллаж байгаа тэнд ажиллаж байгаа субъектүүд тэнд үн цэнийг бүтээхэд оролцож байгаа тэр субъект хүмүүсийнхэн тэр хувь хүний одоо тэр карьер зорилго талаас нь бас их юм стратеги томьёолж бас ажиллах шаардлагатай байдсан байна гэж би бол ийм дүгнэлтэнд хүрсэн. Тэгээд одоо жишээлбэл Америкийн тэр Microsoft гэдэг мундаг алтартай тэр компани бол шинээр хүн ажилт ингээ авангуутаа бүтэн сарын турш тэр хүнд өөрийнхөө байгууллагын зорилгыг, стратегийг таниулаад тэгээд энэ байгууллага юуны төлөө одоо Microsoft яах гэж оршин тогтнож байгаа чи энэ Microsoft-д ажилласнараа одоо ирээдүйд чиний карьер чи яаж өсөх боломжтой вэ гэдээ бүр төлөвлөгөөг нь карьер төлөвлөлтийн хүртэл ингээ харуулад харуулж өгдөг юм сургалт ордог байнга тэр орсон сургалтын хараас дахиад харилцан хилцүүлэх хийж ингэж сарын турш тэр хүнтэй ажилладаг гэж байгаа байхгүй шинээр ажилладаг хүнтэй. Тэгэхээр энэ маань өөрөө бас байгууллагын зорилгыг амжилттай биелэх нөгөө сонгосон стратегиуд нь амжилттай биелэхэд энэ хувь хүний тоглолт, хувь хүний зорилгыг яаж нийцтэй болох уу гэдэг талаас нь ялчгүй бас удирдлагын зүгээс стратеги томьёолох шаардлагатай гэдгийг харуулж байна. За, хоёр дахь асуулт энэ дээр болохоор нэг үндэсний одоо сургууль гэдэг чинь үндэсний хэв шинж яхад болох үндэснийхээ хэмжээнд байх уу эсвэл илүү тийм интернэшнл тийм ээ олон улсын одоо хэв шинжтэй болох хэвтэй юм уу гэд ийм талын асуудал байсан. Тэгээ би энэ дээр болохоор би өөрөө нэг бизнесийн удирдлагын одоо мэрэгжлийн хүн тэгээ энэ чиглэлийн хичээлүүд заадаг хүн явд миний одоо хариултын үндсэг болохоор нэг ихтэй сургуульч гэсэн одоо хэрэглэгч гэдэг ийм ойлголтыг өөрөөр бид нар хин нэгэнд үйлчилж хин нэгэн хэрэглэгчдэд бид нар үйлчлээд байна. Тэр хэрэглэгч нь анхдагч хэрэглэгч нь бол оюутнууд байна. За тэгээд оюутнуудаараа дамжуулаад ажил олгогч нар байна тийм ээ. Ажил олгогч оюутнуудаараа дамжуулаад нийгэмдээ бид нар үйлчлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хэрэглэгч нар маань юу хүсэж байгаа вэ гэдэг талаас нь харах хэрэгтэй. Тэгээд яг ингэж бодоод үзэхээр Монгол улс маань өөрөө бол мэдээч хэрэг үндэсний хэв шинж хадгалсан сургуулаа байгуулж ирээдүйд ажиллах хэвээр. Гэхдээ Монгол улсын хүн ам бол их цөөхөн. Тэгээ өнөөдөр болоо орчин үед бол яг энэ цаг үед бол маш олон сургуулиуд байгуулагдаад ингээ өрсөлдөж байна тийм ээ. Тэгэхээр ганцхан энэ одоо Монгол улсынхаа хэмжээндээ хэрэглэгчээ хараад оюутнаа хараад тийм ээ ажил олгогч байгуулгууд нийгмийг хараад ингээ хорондоо өрсөлдөдэй гэвэл
жоохон явцгүй гэж би өөрөө хавийн зүгээс боддог. Тэгэхээр олон улсын зах зээлд одоо эн чинь глобалчлалын нөлөөгөөр технологийн хөгжлийн нөлөөгөөр бол бүх зүйл нэгтэй болсон. Бид нэр ямар ч улсын оюутнуудыг татаж авчраа суралцуулах боломжтой болсон. Ямар ч улсаас маш мундаг авиаслаг чадвартай профессоруудыг урьж авчраад ажиллах боломжтой болсон. Иргэд манай төсөгч нар маань олон улсад одоо ажиллах боломж ингээд нээлттэй бүрдсэн учраас яг энэ дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагыг манай сургуулиудаас дахахын зүйтэй болов гэж боддог. Аа тэгээд яг хуу мэдээж нэг үндэсний хэмжээндээ хадгалах хэрэгтэй гэдэг үүднээс жишээлбэл манай ШУТИС бол эх орны хөгжлийн гарцыг тодорхойлох хүн байгальд ээлтэй гэж одоо эрхэм зорилгоо эхлүүлж байгаа байхгүй юу? Тэгснээ дэлхийн түвшний утга агуулгатай шинжилх ухаан, технологийн мэдлэг инновацыг бүтээх авиас чадрын төлөөлөл байна гэж ингэж эрхэм зорилгоо томьёолсон байгаа нь бол айл аль хэв шинжийг хадгалж байгаа гэж харж байгаа. За баярлалаа. За тамир багш баярлалаа. За энэ дээр зарим хариултуудыг би чатаас уншъя. Уянг мэрэгжилтэн бичсэн байна. Чин бат тогшаа. Би өөрийн сургуулийн өнөөгийн чансаг 2018-19 оны хичээлийн жилийн бодит үзүүлэлт болон өмнөх жилүүдийг судалж тогтоосоо. Ирээдүйд хүрэх төлөвлөгөөт үзүүлэлтийг дэлхийд 1000 бичигдэхэд QS-ээр өнөөдөр бичигдэж буй сургуулийн чансаатай харьцуулж төлөвлөсөн юм аа гэж байна. За өөр санал асуулт хэлэх юм байвал хэлж аваарай. Аа. Тамир багш. За ган тулг багшаас надад асуулт ирсэн байна. За энэ байгуулгын соёлыг хэрхэн зурглах талаар энэс өмнө бас нэг асуулт байсан да. Стратеги төлөвлөлтийг чин бат тогшийн асуулт уу тий. Стратеги төлөвлөлтийг боловсруулахдаа ямар баг бүрдүүлбэл илүү дүнтэй байх вэ гэд ийм асуулт байсан. Тэгэхээр энэ талаар ерөөхдөө бадарч агш төрөн нэлээд тайлбарлалцсан. Тэгээд яг одоо онол арга зүйн талаас нь аваад үзэхээр ер нь стратеги төлөвлөлт боловсруулахдаа бол ер нь бүх түвшний удирдлагууд болон ер нь яг удирдлагуудыг бол ерөөсөө бүх түвшний удирдлагуудыг тэр стратеги төлөвлөлтийн багт оруулах хэрэгтэй гэж үздэг байгаад байгаа. Онол практикийн хавьд бол тэгээд дээрэс нь нөгөө ажилчдын төлөөллөлүүдээс бас оруулах хэрэгтэй. Ингээд нөгөө өөрсдөө энэ стратеги төлөвлөгөөгөө боловсруулсан баг маань эргээд нөгөө тухайн байгууллагад нөгөө соёлын шинжилтийг хийх тий, тэр сонгосон стратегтэр нийцэх соёлын шинжилт хийх байгууллагын бүтэц зохион байгуулалтыг шинжилэн зурглахад бол илүү хялбар болдог. Өөрөөр хэлбэл хүлээж авахтаа илүү хялбар болдог гэж ингэж үздэг байгаа. За дараагийн асуулт. За би дараагийн асуултын жоохон байж байгаа хариулъя. За дараа нь боловсролын үйлчилгээний мэрэгчтэн ламц цэрэн чат дээр ийм санал өгсөн байна. Шилдэг сай их сургуулиудын хувьд интернэшнлчлалын асуудал үнэхээр чухал. Ялангуяа их сургуулийн ирэмбийн тогтолцоонд интернэшнлчлалтад холбогдох шалгуур дунджаар 20-25% эзэлж байдаг. Манай Монголын их сургуулиудын хувьд хамтарсан судалгаа төсөл хөтөлбөр хэрэгжих боломж өндөр. Харин зочин судлаач профессор гадаад оюутны та үнэхээр хангалтгүй байдаг гэдэг нөгийн нөхцөл байдлаа бас бичсэн байна. За өөр мөн хөдөө аж ахуй их сургуулийн эрдэм шинжилгээ эрхэлсэн проректор гантлаг багш бадарч агшаас асуусан байна. Тэгэхээр байгуулгын хамт олонны уур амьсгалыг сэлгэх, салхи оруулах талаар тайлбарлана уу гэсэн асуулт тавьсан байна. За ер нь бол их сургуулийн удирдлага бол энэ байгууллагынхаа хамт олонны уур амьсгал гэвэл сайн мэдэрч явах хэрэгтэй юм л да. Энэ бол зайлшгүй чухал. Тэгээд энэ хамт олонны уур амьсгал жоохон төвөгтэй байдалд байдаг бол түүнийг одоо шийдэх ганц арга бол одоо шинээр одоо салхи оруулах асуудал байна. Энээр салхи оруулж тэрнээсээ жоохон тэр одоо залхасан залхаасан тэр ихтер
хүнд нөхцөл байдлаас бол гарах арга замыг л хайх хэрэгтэй гэж би бодож байна. Тэгээ олон арга байна л дээ. Манлайлагч хүний одоо ур чадвар бол энэ л илэрх ёстой. За тэр интернационалчлалын хувьд би нэг юм нэмэд хэлчихье. Тэр манай одоо сургуулийн барьж байгаа бодлого бол юу гэхээр дэлхийн их сургуулиудын төвшөнд хүрэх 1000 төрхийн тулд эднэр эхлээд хөтөлбөрөөсөө эхлэнэ гэж. Үнэхээр одоо олон улсын төвшөнд төрсэн хаанч үнэлэгдэх гадаа дотоодын оюутныг татах тийм хэмжээний одоо хөтөлбөр профессорын баг тэрийг бүрдүүлнэ. За ийм зүйлийг бүрдүүлвэл энэ бол одоо тэр дэлхийн хэмжээний их сургууль болох ч гэдэг юм уу, судалгааны их сургууль болох нөгөө билдэн блок гэж ярддаг үндэс суурь нь болох юм аа гэж ингэж үзэж байгаа. Тэрнээс биш бид шууд эхлээл одоо энэ усад нийтлэг ойлголт байгаа шүү дээ. Нэг аксин төвчний ч юм уу эрдмийн сургууль гэсэн нэг зохион байгуулалтын бүтцтэй болчоор л судалгааны их сургууль болчих юм шиг бодоод байгаа. Бид нар бол тийм юм бол бодохгүй байгаа. Бид нар бол бүх сургуулиуд дотроос харж байгаа. Төрөвний яриад байгаа тэр жилд 3 тийм сайн хөтөлбөртэй болно. Тэр хөтөлбөрүүдээ цааш нь хөгжүүлж яваад тэр хөтөлбөр маань бол гадаад дотоодын оюутнуудыг татах ийм одоо цаашлах юм бол одоо гадаад хэл дээр ч явагдах тийм сургалтуудыг бий болгоно. Энэ арга замаас бол бид нэр энэ судалгааны их сургууль гэдгийг байгуулах ийм бодлого зорилготой ажиллаж байгаамаа. Энэ сургуулийн одоо стратегийг хэрэгжүүлэх тактик нь бол тийм байдалд байна. За тэр юу байгуулгын уур амьсгалын талаар тэр хэний номыг Келлерийн номыг сайн унш. Тэн дээр байж байгаа сайн. За. За баярлалаа. За тэгэхээр түн болдогш бичсэн байна. Энэ манай сургуулийн сайт дээр энэ ШУТИС 2030 стратегийн төлөвлөгөө байгаа. Тэнд PDF файлаар татаж авах боломжтой гэд. Та бүхэн чатаас хараад тэр хаягаар орж шалгаж үзэж болох юм байна. За өөр асуудал хариулт санал байвал хуваалцсан уу? За ер нь бол цаг 5 минутаар өнгөрсөн байна. Тэгээд за ган тулаг багшийн асуултанд хариулъя. Байгуулгын соёлыг хэрхэн зурагт талаар нэмж хэлж өгнө үү? Мөн агуу зориг гэдгийг яаж мэдэх юм бэ гэж юм. За байгуулгын соёлын нөгөө суурь маань өөрөө үнэт зүйл нэдгээ гэд түрүүн нөгөө анализыг тайлбарж явахдаа хэлжсэн тийм ээ. Тэгэхээр яг хоо ерөөхдөө одоо тогтцсон байгаа соёл Юу нэг яг нөгөө одоо тухайн байгууллага тогтсон байгаа соёл маань хүчрэхэг байгаа юу гэдэг дээр бас энэ манлайлагч нар маань удирдахч нар маань бол дүн шинжилгээ хийх хэрэгтэй. Тэгээд нэг ийм үг гэдэг байгуулгын соёл одоо хүчрэхэг биш байвал тухайн байгууллагад хувь хүний тоглолтууд хүчрэхэг болж эхэлдэг ээ гэдэг ийм үг байдаг. Тэгэхээр нэг ясандаа нөгөө нэг одоо зорилгын төлөө нэг зарчмаар ингээд зангидагдаж ажиллахгүй байснаар бол тэнд ороо босгоо байдлыг их үүсэх боломжтой гэсэн юм утга санаатай байгаа юм л та. Тэгэхээр өнөөдөр магадгүй одоо юм зарим байгууллагын хувьд бол стратегийн төлөвөө ингээд босруулж явах та яг тэр үед нь байгууллагад бас угаасаа ингээд тогтцсон их мундаг сайн соёлтой байж болно шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрийгэ эргэж хараад тэгэхээр хэрэв үнэхээр яг бидний зорж байгаа зорилгод нийцэхэрэггүй бидний сонгосон стратегиудтай нийцэмж муутай тийм соёл манай тогтцсон байна гэж үзэх юм бол тэр үнэт зүйлийг шинээр томьёолохдоо их сайн анхаарах хэрэгтэй. Тэгээд тэр үнэт зүйл гэдэг нь өөрөө ерөөсөөл тухайн байгууллагад ажиллаж байгаа хүн бүр тэ өмнөх ажлаа хариуцлагатай ажлаа яаж хийх үү гэдэгт баримтлаж байгаа зарчим. Хоорондоо харилцаа үүсгэхдээ ямар зарчим барих вэ? За үстэ яг л шударга зарчмыг л барина гэдэг ч юм уу тэ. Эсвэл аягүй инновацлог байна гэдэг ч юм уу. Яг ямар зарчим барьж ажиллах юм? Тэр одоо үнэт зүйлүүдэд маш сайн одоо байгууллага дотроо одоо дотоод маркетинг хийх гэж ярьдаг. Дотроо ингээд маркетинг хийх буюу рекламадах, сурцчлах, төлөвшүүлэх энэ арга хэмжээнүүдийг маш сайн зохион байгуулж ажиллах хэрэгтэй. Энийгээ бүр аль бие ёсоор удирдлагаасаа бүр төлөвлөө зохион байгуулад тодорхой хугацаа бол шаардлагатай. Мэдээч хэрэг байгуулгын соёл бол тийм хурдан өөрчлөгдөж төлөвшдөг тийм зүйл биш учраас энэ дээр бас их анхаарал одоо эфорт тийм ээ хүчин чармайлт гаргаж байж энэ маань шинжлэгдэн одоо зураг төлөв
төлөвшөх боломжтой байгаа. За хоёрдугаар агуу зорилго гэдгийг яаж мэдэх юм бэ гэж байна. Тэгэхээр мэдээж хэрэг байгууллагын онцлогоос хамаарад агуу зорилго нь болоод юуг агуу зорилго гэж томьёолох вэ гэдэг нь бол өөрөөр байж байх боломжтой. Тэгээ манай сургуулийн хувьд бол бусад одоо гадаадын юмдаг одоо ихтэй сургуулиудын жишээлх юм бол одоо дэлхийн шилдэг 27-д жагсаж байгаа. 27-д илүү нөгөө нэг Солонгосын бидний ашигласан сургууль чинь тийм ээ. Тийм. Тэр сургуулийн хувьд бол тэр стратеги төлөвлөгөөгөө ингээд гаргахтаа дэлхийн шилдэг одоо топ 5-д орж байгаа сургуулиудаа судалж үзсэн байгаа байхгүй юу? Тэр агуу зорилгоо томьёолохын тулд. Тэгээд тэд нэр одоо яг ямар зүйлийн төлөө зарж ажиллаад байгаа ингээд. Тэгээд харьцуулаад өөрсдийнхөө агуу зорилгоо томьёолсон. Тэрнтэй адилхан манайх бас ер нь хид хидэн сургуулийн зорилгоудыг гэхдээ олон улсын хэмжээний хид хидэн сургуулийн зорилгоудыг судалж үзээд ажиллаж байгаа арга байрал тэдний хэрэгжилж байгаа стратегиудыг судалж үзэж хагаад за манай сургуулийн хувьд бол ийм агуу энийг бол агуу зорилго гэж үзэх юм байна гэж тодорхойлсон байгаа. Тэгээ түрүүн би хэлжсэн тэгээ дэлхийд өндөгдөх оюуны үнцнийг бүтээн гээд энэ өгүүлбэрийг уншаад л одоо манай ШУТИС-ийн багш нар, профессоруд, за суралцж байгаа оюутнууд нь, удирдлагууд нь, ажилтнууд нь бүгдээрээ л тийм ээ манай ШУТИС-тэй холбоотой энэ субъектууд маань хүмүүс маань ерөөсөө дэлхийд өндөгдөх оюуны үнцнийг бүтээхэд миний хувь нэмэр юу илээ тийм ээ би чи ийм зорилготой сургуульд ажиллаж байгаа, сурж байгаа. Тэгэхээр миний хувь нэмэр юу вэ гэж ингэж харах харахад одоо их нөлөөтэй ийм тодорхой ойлгомжтой өгүүлбэр илэрхийлэгдсэн гэж дүгнэж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр итгэвтэй оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Тэгээд өнөөдөр 10 минут орчим цаг өнгөрсөн байна. Тийм учраас бадарч ахшаас одоо халтын үг хэлээд энэ өнөөдрийн хилцүүлгээ өндөрлөё гэж бодож байна. За бадарч ахшаа. За баярлалаа. За ер нь яг өнөөдрийн энэ хичээл сургалтаар бол та бүхэн дээд боловсролын байгууллага стратеги төлөвлөгөөтэй байх нь ашигтай, эрэгтэй гэдгийг бол ойлгосон баг. За хоёрдугаарт бол ер нь бизнесийн байгууллагаас энэ боловсролын байгууллага, дээд боловсролын байгууллага бол их өвөн мөц онцлогтой. Бизнесийн байгууллага түрүүнд ярьж байсан ер нь ашигын төлөө одоо хамгийн гол анхаарлаа тавьдаг бол биднэрт бол дээд боловсролын байгууллагад оролцдог сонирхдаг бидний одоо хэрэглэгчдийн хүлээлт бол мөнгөөр илэрхийлж болохгүй тийм байдаг учраас бол энэ дээд боловсролын байгууллагад бол энэ стратеги төлөв боловсруулгад ихээх онцлогтой. Өнөөдрийн энэ хичээл та бүхэнд их сургуулиудынхаа ихтэй сургуулиудынхаа өөрийн эрхэм зорилго, алсын хараа, үнэт зүйлс энэ юмнуудаа нэг эргэж харах тийм бодол санаа төрүүлсэн байх гэж бодож байна. Зарим их сургуулиудын хувьд тэн дээр бас эргэж хармаар зүйлүүд байдгийн байна лээ. За ер нь нэг юм хэлэхэд бол энэ стратеги төлөвлөгөө гэдэг чинь өөрчлөлтийг авчирдаг юм аа. Сургуульд, боловсролын байгууллагад өөрчлөлтийг авчирдаг учраас өөрчлөлтийг хийхэд эсэргүүцэлтэй тулгардаг юм аа. Тэгэхээр маргааш биш нөгөөдрийн хичээлэр бол бид нэр өөрчлөлтийн менежментийн тухай ярьнаа. Тэгэхээр өөрчлөлтийн одоо өөрчлөлтийг одоо эсэргүүцлийн хүчийг яаж одоо эсэргүүцэх хүчийг одоо яаж тодорхойлох вэ? Эсэргүүцэх өөрчлөлтийг дэмжих хүчийг яаж одоо олж мэдэх үү гэдэг талаар бол одоо дараа дараагийн одоо хичээл дээр бол үзэж та бүхэн танилцсан дээр материалууд дээр байгаа учраас та бүхэн бүтэн сайн өнгөрсөн хичээлүүдээ ч гэсэн нэмээд бас эргээд уншаад хараарай гэж би хэлмээр байна. Ингээд та бүхэн энэ амралтын өдрөө сайхан өнгөрөөгд нэгдүгээр өдрийн өглөө эргээд уулзъя. За баярлалаа. За итгэвтэй оролцсон та бүхэнд баярлалаа. Мөн гурван итгэгчтэй баярлалаа. Тэгээд эх даваа гаргийн өглөө 9:30-д систем нэгдээд зөвшөөрүүлэлт холболт тохиргоогоо хийж байгаад 10 цагаас одоо өөрчлөлтийн удирдлага сэдвэр вебинар онлайн хилцүүлэг маань үргэлжлүүлж явагдах болно. За дараа болтол баяртай.